Дуул! Дуул! Йо, ямар төвшөртэй аяг. Уусаа аим шиг тоглоомч. Энэ моргийн туслах гээд энэ тоглоом ямар ч амар аим шиг тоглоом гэсэн. Тэгээд тоглож үзье. Сонирхъя. Одоо хэр айха хармаар байна. Дороти 87 настай хүн байна. Энэ бин дээр амар хэм бүрхийм ярнууд огоод харж гинэ. Тэмбүү. Энэ нэмэгтэй тэмбүүгээр хүссэн байна. Яалч тэмбүү. 87 настай. Тэгээд тэмбүүтэй. А одооний энэ залуучууд. Тэгээд энийг ингээд ойлголоо. What the fuck нүдэн дотор зоос игэн ш. Right. Би гэртээ биш. Би зүгээр моргт очиж амар бах юм. Бар гэрн морг сайн шас сард. Би зүрх муутай шүү. Оо, гэтээ энэ удаа хөөргөн хөхөд харсан шүү. Эмгэн биш. Залуухан. Fuck, харанхуу. Би кассин минь гэж бодсоч тоглоом үргэлжлэв. Стави. Nope, nope. New job. Окей, утсыг авчлаа. Одоо шүтийг хадаад. Агаат цар хэмээ. Ботвис. Клапраад. Тэгээд урсаа зоогоод одоо машины асаа цусыг нүүлээд What the fuck up? Тэгээд урсаа аваад хүзүүг нь оёод тэгээд хэцрүүн шаагаад Окей. Та Аа! Цай цай яаж ч тай юу? Ань чаг чадхаараа л язлж байгаа шүү дээ андаа. Юу хүсээд байгаа юм бэ надаас? За толроо аа энэ юм бэ. Наадхаа урдан баач гэсэн. Бэж л та. Би эхлээ өмгөрөх болж байгаа баах гээд шүү дээ. Ингээ ш. Аа үгэнд болчихсон юм байж гэрэг байж цайр дээр байж лээ. За одоо нүрийн чигшүүлнэ. Alright. За дараагийн цогц. Эрэхтөө эрэхтөө авахгүй. Энд ч хүн байна уу? Энд байна. Энэ а бас эрэхтээ. Оо пист. За. Дуул. Энд гэхдээ энэ морг төр байгаа энэ баг бүх цогцнууд бүгд өөрөө тэмбүүгээр хүсэе байш. Дандаа ингээд нүүр нүдгүй амар том том юм нөгөө юмнууд гарцсан. Тэгээ нөгөө төл дандаа юм идэтэй ч юм уу. Усан суйртай. Тэгээ нэг охин байд юм а тэр Галзуураад байгаарэ та нар. Наста хүмүү айлгаад байгаарэ. Зүрх муутай гэж хэлээ л ош. What the fuck? Би дэш харуул миний дээр яг юм байгаа те. Шац тоглоом хэвчээ. Машаас энэ цогц гараад ирцэн байдаг ш. Зороор. Хороор. Би чамаг янцлахгүй нэг.
А нүүрэн дээр дахиад нөгөө тэмбүүний шинжлэмдэг бол байна. Бүгдөө тэмбүү. Дандаа тэмбүүт. Тэмбүүнээс өөр өвчин байдгийн штэ новчнуудаа. Тэмбүү. Яа гарцаагүй тэмбүү. Хариулаа. Дахиад хаалга хаагт. Ямар стресстэй тоглоом бэ? Би зүгээр хүний хүрээл янзлий. Shut the fuck up! Би хараад хэвчээ би чи янзлж байна. Удастай байна. Гэрлаасаа, гэрлаасаа, гэрлаасаа марай. Би ямааргүй байна. Наа битээ явуулаад. Тэмбүү, тэмбүү, салтаан див. Салтаан див шүү, санийх див шүү, див. Бүгдээрээ тэмбүүгөр үхсэн див. Just let me get that. Shut the fuck up, пистав. Ти бүх чаавны ч бодчих нь. Энийг авч болохгүй юм. Бол. Бол. Яг одоо бол. Тийш заагаш. Тижэн нь одоо нөгөө. Би явахгүй гэж болох уу? Бас нэг тэмбүүний хохирогч. Болоо. Баярлаа. Ой ой. Ти баярлц. Дахиад зогцсон байгаа юм уу? Байхгүй ч би бүгдийг яслаа дуусчихж байгаа үстэй. Тэ энд нэг эрэхтэй байсан, энд нэг эмхтэй байгаа. Тэ. Ой хөтэй шүү. Дахиад гэрэл унтраагаша. Тэ хаалга уу. Аа! Пистар! Наа тавир. Наа тавир. Тавир. Наа тавир. Би залчих энэ газар ш. Би зүгээр явчих идэх үү. Би моргтой та нарыг би шатаагаа үйл авах шүү. Тэр я нэрх хөнгөл зодлох. Сайн тэ би зодлолтуулаад хаашаа штэ. Барьж авч байгаа юм ста. Үшиг бол л гүлэг болгоо шүү дээ. Fuck тий би яах ч юм бэ? Ой. Хармаар ээ. Бүх цогцсыг чи янзлчлаа. Юу үсээд байгаа юм бэ? Минь дүү. Гэнт тий малга. Эсвэл үүдний. Хармаар байна. Хармаар байна. Би бүр хөлөрж мөлрөөд байна. Айснасаа болоод. Гэрээ санаад байна. Онгохгүй байна. Алын шүү. Би чам 3 шааш өө. Давраад агараа. 3 шааш өө. Шаагаас өмнө очиод зүгээр орондоо очиод хөвтөл хөвт. Хас айха бэлдтэй л. Унт. Ухж мөхчээ сэрж мөрөөш. Унт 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 унт. Орой олцсон байна. Хармаар ах юм. Ядраад бах юм. Явуулахгүй. За харих гад ихэр нөгөө хүүрнүүд нэг нэгээрээ босч ирээ. Намайг айлгаад авах юм. Oh, I knew you'd find me. I'm alone and scared.
Сонсож ин штэмс та видео туслахтай зүгт чи ямар я урт юм бэ? Байж л та. Жог үлээж чи л та. Би чао яаж гарах юм мэдэхгүй штэмс та. Ямар хэцүү юм бэ? Стамста юу дуурад авэ? Араас юм хөөж байгаа юм шиг ямар юу дуурд юм штэмс та. Араас. Яах ёстой бэ? Ямар хэцүү юм бэ? Ёо. Ингэж байгаа нааг алчаач биш та. Гуйч штэ. Биш та гуйч. Би төрүүлээ галзуурчих өө. Та нараас төрүүлээ би галзуурчаа. Өрөр галхаа юм. Бараг буцаад ороход нөгөө зөксөд нь тойроо суулц хүлээж авах. Харин тэ гурлаа бос ирсэн нэр аваа зодоош. Алуулаа ер нь пол. Оо, бистаа юу хийж байгаа надад тру? Тэр орох хэвээр. Яасан? За уулзъя уулзъя. Уулзъя уулзъя шаа. Нава шаа. Йоо! Бай! Би өөрөө тоогоо тасалцсан. Би өөрөө тоогоо тасалцсан үү? Бистаа тоогоо тасахгүй. Камба! Яаж тоогоо асаах юм бэ? Пьерм. Та вяхста, ви пицайт мариш. Хэрбарэд. Хэрбарэд ой. Гэрл унтраагаас бол айхгүй шүү станууд аа. Ер нь бол иймэрхүү сүнс сүнс харж айжснаас уус ухаан алдаад үхсэн дээ. Энэ юу юм бэ те? Нэг юм ойлгочлаа. Нөгөө морг дотор би ингээд хит удаад тэр нөгөө нэг чөтгөрийнхөө симпл оруулахгүй байгаад ахаа. Би өөрөө нөгөө чөтгөрт эзэмдүүлээд тэгээ миний дотор чөтгөр орчиж байгаа юм биш үү? Дүгүүд мань нөхөр намайг энэ дотор хийгээд тэгээ миний цусыг бас яах гэж байгаа юм бэ? Соруулж явах гэж байгаа юм бэ? What are you? Oh no. Use the mark. Fuck you, би эзэмдүүлсэн байна угаасаа. Яваас чөтгөрт эзэмдүүлсэн. Яа, би тэмбүү туссан. Одоо чи бас тэмбүү туссан юм байна. Тэмбүү тусгаар ингэдэг бүх яс чи хугардаг юм.